Өө, дэлгэрч байхтан гэлж, дэлгэд байхтан харилья. Йоо, тийм ээ, бачтныгаа амьтан харилцгаая. Чихирав, чихирав. Аа, та, та, та. Эй, чам хоёр доо хүм бүхэн хайртай эгэлж ирээд биднес эрхэл биднес эрхэл дүүр Үхүн үхтэй бидний төлдөө гэсэн тэднес эрхэл Үгэл чанда бай гэсэн бидний бид эрхэл Дахын бид бүхдээ зүрхэл Эй, чам хоёр хүн үхэн эгэл биднес эрхэл Чанда бид л да Дүрүн байдаг энэ агу осл Энэ задан насанда хайртай хүрсан тэгдэй дээ Хайрын сэшэг хайли Хамгай сэлзүн дуртаа дүүгаа дуусын шэгэд бүдэй Гадаа үсч нүхэн жасын сайм үү хүмүүс Най зохон хайны болж амьдрал гэмэг шиг сайхан бүсгүй Чамдаа би чинь хайртай Айскул Тийм ээ Миний амьдрал эгэл чирийн айлын баг хүү болж Сүрсөөс миний хэлэж билээ Алдраа ахан насанда Ау ээжи хайрын дүсэн чад чарад гэн чиг Асайхтын мэдэрч Ацгүй хүндээ би Ауи хоогүнд орсангүй Ээжи хайрыг даасангүй зүрүүтэлсээ Хар тамхийг татаж Хамгийн бутар түүдийг гэж явсанда Бүсгүйгээ гондоохтоо чайхад өөрийгөө хинчлэг хүлээ. Хүчлэгчин бурханд би залбри. Чэнэ газдууд хамт дуулж авсан юм даа. Тийм ээ, ачсныгаа амьтан хайрцгаа. Дэн бат. Санаагаар бол бүх сайныг ч юм уу гэж хоцтуулан амьдч яваа нэн хүү. Тот яхуу эцэг миний хэсэг хэсэг үгүй биш юм шиг шиг болох юм. Эч аав хайрыг иргэн цаарын сайныг хүч мэдэрсэн. Үнэхээр амьд бик ойлгож авсан болохоор бисгэн үрчин таны төлөв гэсэн сэтгэлээ. Хүчин харамсаад нуцхан гуйлах юм. Таны Миний сэтгэл төвдөө асууд байгаа таны хүчин санасуу Харта түүнийг харамсах, харта сэтгэл төвөрлөн Сэтгэлтэй үгэр санаага хайтаж явна гэдэгтэй Итгэлтэй сэтгэлтэй сэтгэлтэйг минь зөв хүчин минь хайтаж яваарай Ачныгаа амьдсан хайрцгаая Яа, яа, түргүүр ташу, хүмэр гэж, эч мэрэг хэч, тэнэг хүч, үгэ чинэ сүрч яухдаа Бүрүүн хүнд, хутолдан, түндэг хэдэ цухолдан Намагаан үчилж өршөө Гинэм насы тэнэг насы артын хоторчээ Одоо нэг хүү нэрэн цээн үрчээ Таха хоэр мэн үтэлч Хүхшин бурл мэнэй хартай аамэн Эч мэн Тэн хүн үрин чи сэтгэлтэн мүх дошжээ Хайтан чадал дасан чадан шүү хайр мэн Үцэг хэдэн насанда чамага хайрасан шиг хайдаж Үгүдэг хэсэг шүдэг мэн дуслаж хайлаж ябдаг бүхнэ бэцэн юм шүү Та тосла, тосла, тосла. Ганц тус бол. Йой. Йой, Сансир. За, толботын үеийн хүмүүс нэг мэдлж. За, аньясео. Аньясео. Сансир. Аньясео. Мэдлээ шүү дээ чи. За. Анясео гэж. Цолбо ТВ гүдүгжа яроо бүүн. Анясео.